За, hi guys, hello. Өнөөдрийнхөө бичлэгээр хэдүүлээ. Mobile Legends тоглох болно. Энэ яагаад үдээд байгаа юм бэ? Бичлэг эхэлж байхад ордгоо тайм. За, тэгэхээр бас нэг гоё мэдээтэй за юу. Бид нар байгааз би ингээд Rappoki үргэлжлэл гээд нэг юм оруулсан байгааз, тэрний өмнө Rappoki Yummy гээд тэрнээс өмнө нэг бичлэг оруулсан. Тэр нь болохоор үргэлжлэл нь болохоор Rappoki нууд хийж явах нууд бичлэг голоороо салцсан. Тэгээд би үргэлжлүүлээд хийж байсан чинь 2 хоногийн дотор 190 үзэлттэй. Тэгээд Rappoki Yummy гэдэг нь болохоор ингээд одоо эхэлж байгаа зөө ингээд 8 үзэлттэй. Хамгийн гоё зүйл нь гэх юм бол би 100 subscribe болсон. Би энэ бол миний ер нь амжилт. Би ер нь өмнө ер нь 2 3-ыг нээж байхдаа ер нь дийлэх нь 100 мянга хүрэхжэл тэгээ больдог байсан. Одоо бол би 10 саяын төлөө бараг үзэлцэж эхэлнэ. Энэ юу гэдэг юм бэ? Та хэд намайг тултал ингээд 100 subscribe бараг хүрэх юм бол би тэр үед бараг суурин компьютероо авчих байхаа. Тэгэх юм бол за ядаж нэг гэрт байгаа компьютер ингээд холбоод компьютер дээр ингээд гоё ингээд тоглоом моглоом холбож бийж магадгүй за юу. Миний бодлоор шүү. Би ч юм бас яаж тоглоом татах угаас татлаа гэхэд хамгийн нэг том асуудал нь гэх юм бол нет манай ээж бол нет хэзээ цацдаггүй надаа. Би л нэг хулгайгаар цацна уу гэхээс биш. Тэгээ та хэдэд бас ийм л дээр гоё үзүүлэх юм байгаа. Миний бичлэг та нарт гоё санагдчих. За юу. Дараа нь за guys, тэгээ бас дараагийн бичлэг дээрээ за юу. Аа, би завтай үедээ таныг бичлэг хийнэ. Тэр үед YouTube дээр хамгийн инээдтэй бичлэгүүдийг цуглуулаа за юу. Инээдмийн нүд бичлэг юм за юу. Тэрэн дээр хамгийн хинээснээс sub дарна. Ингээд энэ аим зүгээр ингээд сул инээх юм бол юу? Аа, юу лээ? Нөгөө лайк дарна за юу. Ийм юм хүртэл мартчихсан ш чи бас. Та нарын харж байгаагаар би Epic 4-ийн 3 хоттой болсон. Одоо Score эвтэхийн тулд одоо надад 3 хот хэрэгтэй. Тэгэхээр би бол өмнө нь бол нэг CS эхлэхээс өмнө нэг тоглож байсан. Бараа. За, бараа намайг. Тэгээд болохоор миний өмнөх амжилт болохоор ингээд CS-ийн юу дээр ингээд CS-ийн эхлэхээс өмнө Калигийн skin Калигийн юмд гарахаас өмнө би бол нэг дөрөвтэй байсан. Одоо хэдүүл юм дарж үзэх үү? Би ч ер нь өглөө үзэлцэн байж дараад нэг Мартисэр нэг үзэлцээд нэг 3 болгосон. Энэ тэнгэрийн юу гэд 40 хэдэд дээр гэсэн чинь зүгээр Наталия үхлийн элэ бам мам гэнэ мам энэ 40-тэй гэж байгаа. Тэнгүүт энэ дээр болохоор ингээд ариун хөшөө нэг байгаа. Оо за ихсэн ш. За, хэдүүл одоо юу авах вэ? За, тэгээ guys, би тэгээд бас ингээд үйл компьютертэй болох юм бол за юу. Илүү Gremix Smogy хоёртой яаж яаж байгаа холбогдчихно за юу. Тэгж байгаа нэг онлайн тоглоом тоглож үзнэ. Тэр за англи. Хамгийн дөрвөлж англи биш. Хэсүүчлэх хэрэгтэй. Боро чи явах юм уу дээдлийн Япон борын. Энэ л дээдл. За, би бол Аргус бол миний хамгийн том байсан. За, Аргус Минситер Миносатер. Your team Уртын сонголт ядаргач. Бараа энийхээ дараа төгсөх юм. The enemy is picking. Jungle-аас бол Мартис авах уу, авах уу? Ээж ирэх юм бол шууд бичлэгээ зогсоож магадгүй. Pick a hero. Чи бол Мартис авъя. Мартис бол миний үнэнч найз. Мартис юм байхгүй те. Яа. Би бол Велодор бол Гарагийн skin бас нэг skin тэй. Тэгээд тэгэл юм болоо дөө. За чао. Шивэртэй үл чао. Alucard бас их skin тэй. Би ч юу skin ээр нь гайхуулмаар байдаг шүү гэж. Худлаа skin ээртэй бүр аймар гайхуулсан шүү. Тэгж байгаад ер нь их алсан. Өө ингээд би нэг удаа шүү дээ бичлэг хийж байгаа тэнэгтэй бичлэг хийхгүй явж байсан чи жалгаж байгаатай зүгээр таарна надын. Үнэн азтай. Энэ доотлын бороо Клинт тэр skin тэй үстэй. Эпэг авсан бол skin хамгийн чухал гэсэн чинь дунд энэгээр ялан гарч чадахгүй шүү. I am vengeance The enemy is incarnate. picking. Агага. А би бүр арай согчтой юм. Нэг юм санаа. Өө Битрикс зайлаарай. Битрикс зайлаарай. Зайлаарай. Зайлаа. А зөв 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 зөв. Зайл. Your team is picking. За Авророс аймар шүү дээ. Snowflake forever. Би ч юу Аврород ер нь хамгийн сүүлд ер нь базуул базуулж ижил гээл дууссан. За Атлас бол танк юм чимэр Ханабитай юу явж магадгүй юу лээ. Би ингээд ойрд ингээд жоохон мартаж санд жоохон тэнэг болчиход байгаа юм. Эртэд классик rank гэж одоо 9 дарсан чинь зүгээр од нэмэгдлээ гэсэн мэт зүгээр өгсөн баас чаан од. Нэг оо өсөгч нэмэгдээгүй шүү дээ. Нэг энэ удаад нэг юугаа нэг үзчих. За би ингээд өөрийгөө нэг удаа ингэж гаргаж үзлээ шүү. Энэ юу арай тийм юм. Би л нэг алга болголоо. Дараа нь бүр ингээд дараа нь бүр байрлал очихоор ингэнэ. Би одоо ингээд би зуны амралт эхлэх юм бол хөдөө яваад тэгэхээр бичлэг хийхгүй удах юм бол та нар намайг заяа юун дээр юу лээ 10 11-ээс дээш насны хүмүүс байх юм бол дүү, 11-ээс доош насны хүн байх юм бол намайг агаа гэж дуудаарай. Тэ. Та нар намайг ойлгож байгаа үстэй. Би 11-тэй байж болно. Гэхдээ та нар 12-ээс дээш. Бичлэг хийж жүүлт нэгдэх үед за Мартис бол бас хаан ч юм сэрэ э гү гүс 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 гүси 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 гүси. Өө юу энийг энийг жоохон болохгүй. Юу ч вэ? Чамайг энэ минь тавихгүй яах гээд байгаа юм бэ энэ чи надад хурц дээр барьж чи. Тэр хэзээ ч өнөх тамаар юм. Өөртөө. Зайлын. За хурц. Энэ аймар те. Крик гэд. Guys, та нараас шүү дээ би Гримикс үү түшиг үү эсвэл Мөөгийн ах уу гэж асуувал та нар хэн гэж хэлэх вэ? Би одоо 3 level тэй дэлчих байгаа юм байх та мөн шүү. 3 1 3 level дотор нэг гэ өсөж байгаа юм шүү. Байж. Ultimate аваад. Ханаа би яах гэдэг юм? Бэлтэй юм чам халаа шүү. Used my kill. No one to fight. Юу? Ямар боллоор болцсон. За Alucard очид нэг алалцсан. Ингэж та тэнд байгаа юм аа. Болж болов. Зүгээр та. Би бол Чэнгю мэнгүг бол базуул базан шүү. Дургүй хүрээд байгаа юм бол. Би ч бас тэгж яхах аймар биш яас. Чингү яаж үлдээс үлдээж магадгүй шүү дээ. Ухарчи. Манай Alucard минь buff гэж байгаа бол бас зүтээг унс ууш. Бас тийм ч сүлэн биш юм байна. Одоогоор манай багийнхан нэг авсан байна. Initiate retreat. Feel my wrath. You have slain an enemy. Ямар тавагдсан. Хогчин чи. Даваад болоо ш. Enemy has slain the turtle. And I'm all might. Initiate retreat. The worst thing in the world. Having no one. Тайлдаж шахах юм шиг. Тааш тийм. Initiate retreat. Okay. Гэс buff аа идэхгүй бол хинээс хэрэг идчихэж магадгүй. Тийм бол Ready. Come solitude. Ер нь нэг л очиж байгаа юм чи би ер нь орож байгаа хутгаж байгаа дуртай. Launch attack. Зарим тэгээд үү. Understood. Хэн үдчих? Хэн үдчих? Хэн үдээ шаагаад. Яа, писта ч тавтаа. Үгүй. За нэг Alucard их дэлцхэн жина. Launch attack. Understood. Alucard нэг орж байгаа нэг ална. I'll show you what fighting Ямар том байна аа. За чи нэг ганцаараа явах юм бол би чамайг ер нь 5 30 гээд алчихна даа. Алчихна. Buff идвэч. Enemy rampage. An enemy. Мега орчиж байгаа юм уу? Launch attack. Understood. Shut down. Ношотон аваар. Launch attack. Okay. The worst thing in the world. Having no one to fight. Request backup. Okay. An ally has been slain. Юу за болио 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 би ингэж гацмааргүй байна. Өө ингэж гацна гэж юм байсан юм бэ өө. Шударга бус байна шүү дээ эн чинь. Defeat. Your team destroyed a turret. Nothing. Яаж ингэж гацч болдгийг? Манай гүсийн хүртэл барахгүй шүү. Understood. An ally has been slain. I'll show you. Тэд нар бүр нийлдэг гараа суучжээ. Нийлдэг гарууд нь хүрээд ирээч ээ. Alucard ч өгөхгүй явж лээ. Our turret is under attack. Our turret has been destroyed. Our turret is under attack. Shut down. Enemy killing spree. An ally has been slain. Бороо чи ком. Turret is under attack. Чи зээл та амсгаж юм. Чингүү би чамайг ална шүү. Launch attack. Okay. Тийм болж байгаа. Хурангаа алж ирдэг. Яагаад энэ учир тэгж байгаа болно. Initiate retreat. Okay. Амар та Алукард Алукард амар та. And I'm all might. Чи одоо ч учир олдоо болов. За тэглээ гэж байна. Slain. Our turret is under attack. Jungle ингэ гүйцэтгэж болох юм би. Jungle идмээр юм штэ. Ярдаа эдэр нийлж аваад байгаа байхгүй манайх гэсэн чинь нэг салцсан сармис шиг сармис шиг л ингэ яваад юм. Эдэр нэг нэгээр шүд яваад байгаа юм. А нэг XP тэр л биш. Энийг борлоо. With invincibility. Our turret is under attack. Okay. Чи уугаж болтгоо нэг цаашаа оруулчих. Launch attack. Understood. Хүн аваа шидвэ. Хүн аваа шидвэ. Rampage. Гэнтхэн нисээл авчих юм. Our turret is Яг одоо саран дээр хүрч байгаа юм шиг. Your team destroyed a turret. Алукард ч бас яац юм бэ? Чингүү дэмж ямар хурдан. Initiate retreat. Our turret is under attack. Okay. Our turret has been destroyed. Enemy double kill. Юу вэ? Аа, нааш ингээд нэг удаа болчих юм. Тэр ингээд энэ авч шидэд байгаа байхгүй юу? Launch attack. Ингээ ийшээ явах нэг буянтай амьтан байна уу? За гүгэж болтгоо явах бас. Our inhibitor turret is under attack. Чи надад Our inhibitor turret is under attack. Our base is under attack. Legendary. За яас үзэлцээ яас үзэлцээ. За зээлц. An enemy has been slain. Double kill. Launch attack. Зүгээрээ наад чамайг барахгүй гэсэн. Enemy godlike. За чи аргалж байгаарай. Under attack. Initiate retreat. Okay. Йоо мэдсэн бол random дээр зүгээр хаанз л авчдаг чи. Чүлээ мэлээ. Гайгүй. Really is. Our inhibitor turret is under attack. Наа чи их байна. Shut down. Our inhibitor turret is under attack. Initiate retreat. Okay. Rampage. One defeat. Initiate retreat. Nothing. Understood. Я би ингэ яагаад ингэ артист гэдэг юм. Батлаас нь та зүгээр балдан. Understood. Батлаасаар би тоглож чаддаг ус наач өөрөө. Our inhibitor Та нарын амьдрал тоглосон. destroyed. Одоо тэр тэгээ вар авах юм бол тэгэл дуусаас гэх. Tear them to shreds. Shut down. Double kill. Shut down. Triple kill. За арай гайгүй боллоо. Great play. Launch. Ийм л. Has been slain. Jungle явж ич ахинуу гэхээс биш. Юу ингэ jungle хийж хийдээд байгаа юм бэ? Би бүр jungle идчих чадахгүй. Одоо энэ юм бүр. Initiate retreat. Understood. Blades are my teeth. And I'm all Initiate retreat. and no bark. Нааш наадыг бадсан да, бадсан, бадсан. Initiate retreat. Өөрийгөө Mega kill. Initiate retreat. Launch attack. Destroyed a turret. За бороо ирд юм штэ. Бороо чи нэг л хамгаал. Угар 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 наач. За жи жи жи. Яаж утсан жижи? Нөө бичлээ туршилтын карт жоохгүй гэж байхгүй. Аа, нааш яагаад ингэ бөөнд үлчвэ? Аргагүй штэ. Угаасаа бөөнд яваад байгаа юм чинь. Эдгээр найзуудаараа тоглоод байгаа юм биш үү? Найзуудаараа тоглохлоор л ингээл аймар тоглолт штэ. Юу нь бол миний 680 хүрсэн л юм биш. Йоо, новш бяцхан. Артист чадварлагч хуц хуц. За одоо ингээ нэг сайн хамгийн сайн баатар авлаа гэхэд сугарчин заяа. Хамгийн муу баатар авлаа гэхэд бүр сугарчин заяа. Мэйдийн Японууд яас ядаргаатай юм бэ? Чингээ авахлаар ялч чадахгүй. Ямар ч мэд. За за guys, ингээд энэ хүрээд энэ бичлэгээ дуусгая. Хамаагүй хурцлах биш. За за ингээд дараагийнхаа бичлэгээр түр баяртай.